Артуза үзүүлж байна. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Зөгөлч, зээ буян заяа. Хэрэ. Зонхны цаана өвлийн мужир дээр нойрм хэрээ сон. Тэр заджээ. Түүнд улаа үзэх үсэл юр алах. Хая нэг огосхийн хөдөлж сагас унгана. Хэрэний сагас шинхэн Мерседес бензин хамрыг нялгадна. Бензний эзэн өдөржин алах. Эндэр хажуугийн зуушны газар шараа эрэг эргүүлж суган лавтай. Яагаад гэвэл манай байгууллагын жижигхэн дөрөв давхар байшинд сайн машинтай нэгч хүн байхгүй. Зэрэгэлтэй байгууллага бол ахмдын холбооныхан. Тэдэнд сайн таяг чамин бүрх мулгаа янз бүрийн гоёмсаг автгаа байхаас биш машин байхгүй. Машин байсан ч тэд унахгүй. Учир нь амьдралынхаа ихэнхчлүүдийг тэдгээр хүмүүс ядуу хүний дүр тоглож өнгөрөөсөн юм. Дэмэс тэд дүрдээ бүр идэгчсэн бэлээ. Мөнх янз бүрийн гоёмсаг автгаа чамин бүрх далбар улаан занга бол тэдний хамгийн үнэтэй эд имижийг нэг зэрэг тогтоодог юм. Харин сүүлийн үед ман хашруудын дундаас үндэсний хөрөнгөтөн нэгэн зэрэг тодрох шахаад байгаа. Ахмдын холбооны ерөнхийлөгч хэмээгдэгш тэр хэрхэн залуудаа ихэл ядуу явсан гэгдэг хагаад коммунизмыг магтан дулсан хэдэн шүлэг бичээд амьдралаа оронгоор нь эргүүлэн нийгмийн дээд зэнтэнд орсон гэдэг. Ингээдэл өнгөрсөн жилээс коммунизмыг үзэн ядах өвчнөр өвчлөөд мөн л нэрд гарч байгаа нэгэн. Гэхдээ занга янз бүрийн хавтгай бүрх малгай гурманч яг хэвээрээ л дээ. 70 насыг олд авсан тэрхүү өвөнчөр эрийг нүхтэн ялгаад хэмэ хочлоно. Ард тулхад ар нуруугаар могоог булсах мэт хүүтэн цонхгөрнөдтэй. Дотоо зэдэглийн толгоймор таасгаар царайтай. Нохоо амлаж морин шүдэлсэн тэр өвгөн нэг л жихүүцмээр. Нэг удаа би түүнтэй үчийн бүрэгээр гэн таарлаад бараг л ухаан алдаж өмсөн юм. Тэгэхэд намар оройхон болчихсон сүүлчийн авчис хөлөр хөглөрч байсан цаг. Ажлаа дарчхаад зөөврийн тэргэн цуугаас татгалзсан чи аал зуул юм бодон алхаж явсан юм. Сонсогч та мэдэж байгаад намрын дулаахан орой навцсын дундуур алгах ямар таатай байдаг үлээд. Би яг л тийм таатай мэдрэмжинд автан алхаж явсан юм. Тэгтэл миний урд хүний чинээ том хар хэрэг навсгнэн дэвж байх юм. Эхэндээ юр идэгсэнгүй. Өөрийгөө зүудэлж байна уу гэж бодон чимхэж үзлээ. Зүуд биш үнэ. Мөн өгчин яг хэрэг юм аа. Хоёр хөл дээрээ дэгдсэн нисгэн үү гэлтээ талавчад элгэж байна. Нүдэн часуул анхаарагдана. Тэгсэн хэрнээ амн хүнийх рүү хамрын яалтчгүй шууны хошуу юм. Би айсандаа болоод урагшаач явж чаддгүй. Хошоо чухарч зүгтэж чаддгүй. Яг л байран дээрээ хөшиж орхив. Намаг 7-8 орчим хором тийхүү хөжингтэж байхад мөн өх том хэрэг маань аачмар ховсон гөрчлөгсөр хүний дөр тойроо. Эхлээд хэрэний хоёр талавч гар болж дараа нь их биеийн хүний бит ховлон тэгээ төлн ховсон сармун гутал болж эцэст нь хошуун хамар боллоо. Харин нүднийх нь улаа арилдгүй байсаар л байлаа. Хэрэ тийхүү хүний дөр тойвсныхан дараа би баг зэрэг тавширч түүний зүг хартал манай ахмдын холбооны ерөнхийлөгч хувцааг өн зөгсөж бахан дээр. Гайхалтайн түүний нүднийх нь улаан ер өсө өөрчлөгдөв үгээр барахгүй намайг үзэн ядалтын харцаар ширвж байв. Би өөрийн мэдлгүй. Сая та ямар амар харагдва би үхтлээ айла. Ингэмэн ингэж орхилоо. Хариуд нь тэрээр хамраараа. Хм. Ингээч дуурад өөр юу ч хэлсэнгээ. Үүнээс хойш ахмдын холбооны ерөнхийлөгч өвгөн надад нэг л дургу болсон бөгөөд миний хувьд ч тэр өвгөнтэй айл болохоор тааралдахгүй байхыг хичээж авах юм болсон юм. Учир нь түүний улаанууд надад мөнхийн айдас үлдээжээ. Би болсон явдлын тухай хоёрч найзтай ярьсан юм. Тэд гайхшраад барахгүй ер нь тийм юм байна гэдэгт огт хүн итгээгүй юм. Нэгэнт хүмүүс миний ярианд итгэхгүй тодорхой учраас дахин би хиндэж тэр тухай ам ангахыг хүсгээ болсон билээ. Хоёр. Хэрэг мөжир дээрээ суусаар л байлаа. Тэр цадгалан агаад бас нэг л хажиргалтай ажээ. Ямар шоу болохоор хүмүүсийг ингэтлээ ажилдаг байна.
Тэр гэрээ гудамжаар өнгөрөх хүмүүсийг ирж яваа талаас нь хөвтүүлэн тусаж хараа зогсохгүй ёстой гал шиг ардаг зүрхэн цорогтөл харж байх юм. Тэгтээ бүр бүх хүмүүс их шүү. Би хийж байгаа ажлаа орхичоод нөгөө хэрэг оройчин ажиглацсав. Хэрэг толгоёо ийж тийш сэжин хүмүүсийг ажигласаар гэнэн залгын хүмүүс толгой дээр нь хэрэг суучгаад өөрсдийг нь анхааралтай харж байгааг юусоо мэдрэхгүй байлаа. Хэрэг хаа нэг хүн үл мэдэг тагна ташна. Тэгснээ сангас унгана. Өнөөг мерседесний хамарч яхаа алтжээ. Үдшийн бүрийн унхаас өмнөхөн мерседесний эзэн залуу царайлаг бүсгүй дагуулан ирж машин авнаад арилж удав. Түүнд хэрэний сангас эгч харах сөхөө байсангүй. Миний тааж үснээр тэрээр шар ариг нилээд үрдсэн бололтой хөл дээрээ үл ялг говьж харагдана. Одоо түүнд хэрэний сагас сони биш. Замын цагдаатай тааралдахгүйхан шиг гэртэй харихал чухал байгаа нь ойлгомжтой. Харин мөнөх хэрэ түүнийг нүд салахгүй цоргин ширдэг хагаад хөдөлгөөн бүрийг нь аллалгүй ажиглах ажээ. Түүдөд алгүй үдшийн бүрийн нөмөр жиглэхэд өнөө хэрэ нэгэнтэй тагна тассна мерседестэй залуугийн явсан зүг рүү сүрх сархийн нислээ. Би сониудсан гараа сэгэвчэн онголгон цээжээ цогулган араас нь хардал тэрээр гудамжаар алгач хүмүүсийн дундур шумбан орсноо явгалан гүөх мэт болоод алга болж хөлөө.